Дотно хоолой утастай мэндчилгээ. Дотно үгсийг танд зориулна. Өнөөдөр буюу 2 дугаар сарын 6-ны энэ өдөр төрсөн өдрийн баяр нь тохиож байгаа хайртай ээж Саруул Оюундаа хүү Өнволд бэр Чанзал дээр нараас зориулсан мэндчилгээг дамжуулах гэж байна. Байна уу? Байна. Сайн байна уу? Саруул Оюун гэж хүн мөн үү? Мөн байна. Төрсөн өдрийн баярын мэндийг танд хүргье. Оо, за баярлалаа. За, яг одоо танд утастай мэндчилгээ дамжуулахаар дотно хоолой гээд мэндчилгээнээс холбогдож байна. За баярлалаа. За, та минь баярын өдрөө юу хийж эхлүүлж байна вэ? Оо, яхан сайхан байж гэн та. Хэнээс мэндчилгээ ирсэн бол оо? Таамаглаж байна уу та? Юутээс ирээ байлгүй дээ. Дүү хоёр хүүхдүүдээс маань ирээ байлгүй. Аа, одоо тэгээ байлгүй дээ. Дүү хоёр хүүхдүүдээс маань ирнэ дээ. Тэгээд өөр хэнээс ирэх вэ? Ааха, жил жилийн таны төрсөн өдрийн баяр ер нь яаж өнгөрдөг вэ? Оо, гоё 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 гоё. Янз сайхан өнгөрөх. Хүүхд залуучууд маань сайхан тэмдэглэж үзэн та. Аа. Одоо хөдөө байна. Аа, за, аль нутагт байна та? Нороод. За, аа, байна байна. За, ингээд танд яг одоо би хэнээс мэндчилгээ ирсэн бэ гэдгийг хүргэе, та утсаа барьж байгаад чагнан сонсоорой. Өнөөдөр нарт хорвоод мэндэлсэн нандин сайхан баяран тохиож байгаа хайртай ээж Саруул Оюун тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэн энэхүү мэндчилгээгээ зориулж байна. Та минь эрүүл энх байгаарай ээжээ. Урт удаан наслаарай ээжээ. Үрс бидэнтэйгээ олон олон жилийг хамтдаа төрсөн өдрийн баяраа сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй ээжээ. Хязгааргүй хайртай шүү гээд танд энэ мэндчилгээг хүү Өнволд бэр Чанцал дээр нараас илгээжээ. За баярлалаа. Хүүхдүүдээ хайртай шүү. Мөн За, тэгээд мэдээж хүүхдүүд нь тандаа чин сэтгэлийнхаа сайхан үгтэй бяцхан захидлыг бас илгээсэн байна. Танд одоо яг одоо уншиж өгье. За. Хамгаас хайртай ээж минь тандаа урт амьдралын нугачаан дунд дөрвөн сайхан үрээ хүний зэрэгт хүргэн биднийхээ төлөө бүгдийг хийж чаддаг амьд бурхан ачтай минь билээ та. Ээж таныхаа сэтгэлийн тэнхээ зориг тэвчээрийг юутай ч зүйрлэмгүй юм. Одоо та минь ач зээгээ тойруулан урт удаан сэтгэл амар жаргаж суугаарай ээжээ. Тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд урт удаан наслахыг ерөөе. Хөөрхөн хүүгээ миний сайхан ханыг зөвхөн болгож өсгсөнд баярлалаа гэж мөн сайхан бэрэн танд бас дамжуулсан байна. Ээж минь гурван гүнжийн халамжит аав хайрт ханыхаа наран болсон таны хүү Өнволдын гэр бүлээс энэхүү чин сэтгэлийн мэндчилгээгээ зориулж байна. Баярлалаа. За, таны минь хувьд ер нь өмнө нь мэндчилгээ авч байв уу, утастай мэндчилгээ? Ааха. Ааха. Ер нь утастай мэндчилгээ авахад ямар байдаг вэ? Дараа нь гоё гоё. Яг одоо мэдээж хүүхдүүд нь таныг сонсож байгаа. Таны зүгээс хүүхдүүддээ сайхан чин сэтгэлийнхаа үгсийг илгээхгүй юу? Хүргэн бэрүүд ачтай надад зөндөө хайртай шүү. Миний хүүхдүүд мундаг шүү гэж хэлнэ дээ. Таны зүгээс ер нь хүүхдүүддээ ямар зүйлийг голчлон захиж сургаж явдаг вэ? Аа, тэгээд зөв хүмүүжилтэй хүн туслах тийм байгаарай гэж хэлдэг дээ. Хүү Өнволдынхоо ер нь ямар зан чанараар та бахархаж явдаг вэ? Миний хүү чинь аягүй мундаг аа нээрээ. Амьдралын төлөө маш сайхан зүтгэдэг миний бэр хүү хоёр чинь мундаг байхгүй юу? Миний хүү зайрахгүй, тамхи татахгүй мундаг. Миний бэр чинь ч гэсэн мундаг биш үү? Тэгэхээр хоёр сайхан хүргэн нэг сайхан бэр чинь шүү дээ, би чинь бас мундаг шүү дээ. Манай бэр хүргэн чинь мундаг мундаг. Аа. Хүүхдүүдэд зөндөө хайртай шүү гэж хэлнэ дээ. Өөр үгүй амьдралаа азуу авчаас сайхан хүүхдүүд. Амьдралын замд хамт алхах хайрт ээж минь ээ. Алдаа оноо бүхэнд дэргэд минь түшиж ирсэн нөмөр сүүдэр билээ та минь. Өчигдөр өнөөдөр маргаашийг хүртэл илүү сайхан болгодог өмөг түшиг болсон амьдралын гэрэлтүүлэгч тандаа хязгааргүй хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг тандаа хүргье гээд. Хайртай хүүхдүүд нь тандаа харин дуучин Чинбаярын уран бүтээл жаргаж уйлаарай ээжээ гэх сайхан дууг зориулсныг танд эхлээд уламжилъя. Баярлалаа. Хамгаас хайртай ээж минь тандаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргэн мэндчилж байна. Мөчөө тэнцвүүлж өндийн хөлд орохын цагт мөөмөнд нь байсан сүү сэтгэлд нь шингэдэг ээжээ минь. Мөрөө цувуулж тамгалан хүн болохын цагт сэтгэлд нь багтаагүй сүү санчхинд нь гэрэлтдэг ээжээ минь ээ. Би боддгийн зүүн уулын солонгоо нь баруунаа татсан ч яахав зүүдлээд сэрэхэд ээжээ минь дэргэд минь л байвал жаргалтай гэж би хүсдгийн. Өдөр өдрийн аашинд нь уйлж дуулах минь ч яахав өмөлдсөн хушуугаар би ээжийдээ үнсүүлж л байвал жаргалтай байдаг юм шүү. Ээж минь тандаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргье гээд хайрт хүү Өнөвболд бэр чанцал дээр нарын нь гэр бүлийн мэндчилгээг танд зориулж байгаамаа. За баярлалаа хүүхдүүддээ. За одоо харин хоёр дахь дууг нь бас танд сайхан ээжийн дууг хүүхдүүд нь зориулсан байна. За. Дуучин Аминагийн уран бүтээл Миний ээж гэх дууг сайхан ээжид минь хүргээрэй гэснийг танд яг одоо уламжлалаа. За баярлалаа. Дотно хол утастай мэндчилгээ хайртай ээж Саруул Оюундаа хүү Өнөвөлд Бэр Чанцал дээр нарын зориулсан мэндчилгээг дамжуулан хүргэлээ. Таны мэндчилгээ энд хүрээд өндөрлж байна. Баярлалаа. Хүүхдүүдэд зөндөө хайртай шүү. За, таны энэ мэндчилгээ нь бас гэр бүлийнхэн сайхан зурагтайгаар бүрэн бичлэг болж танд хүрнэ. Тун удахгүй таны утас руу мессежээр линкийг илгээх болохоор та дахин сонсч үзэх боломжтой шүү. За, баярлалаа. Та минь баярын өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.